Оройн түргүүлэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн бүрваргийн дугаарыг хэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулно. Чийлэг Эрдэнэ бордог Өвс аймгийн тариаланчид туршиж байна. Оюутны эсвэлэх үйл ажиллагаа 7 дугаар сарын 1-ээс Улаангом сумын ерөнхий боловсролын 3 дугаар сургууль дээр явагдаж байна. Сургуулийн өмнөх боловсролын хувилбар сургалтанд аймгийн хэмжээнд нийт 1980 хүүхэд хамрагдаж байна. Бүгд найрамдах хэдэд дард улс болон Австралийн ихтэй сургуулиуд хөнгөлөлтөй нөхцлөөр суралцах боломжтой. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарал хандуулно. Эхний мэдээлэл танилцуулъя. Тариалан эрхлэгчид намар ахиухан урагш авахын тулд олон төрлийн бордоо болон хордон шавжнаас хамгаалах хор хэрэгэлдэг. Тэгвэл Улс аймгийн тариаланчид очирт хөрс компанийн оруулж ирсэн чийлэг эрдэнэ гэх бордоог туршиж үзэж байна. Энэхүү бордоо нь олон төрлийн ач холбогдолтойгоос гадна Азийн олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн бүтээгдэхүүн юм байна. Бүгд найрамдах хэдэд дард улс Япон улс эрдэмтдийн 18 жилийн судалгааны үр дүнд гаргаж авсан чийлэг эрдэнэ бордоог 2009 оноос эхлэн Азийн улс орнууд гадаад тариалангийн салбартаа нэвтрүүлж хэрэглэж иржээ. Тэгвэл энэхүү бордоог очирт хөрс компани 2018 онд Монгол нэвтрүүлж байгаа бөгөөд тэр дундаа Улс аймгийн тариаланчдад анхлан нийлүүлж байна. Тус бордоог хөрсөнд хийж хэрэглэхээс гадна усанд найруулж цацаж хэрэглэдгээрээ онцлогтой юм а. Энэ модод бүр өгчсөн. Одоо цаашаа урах найдваргүй гэжсэн мод 20-ны өдөр хийсэн 23-ны өдөр бол соёолоод эхэлсэн дотор талаас уурхаа хэсгээсээ. Одоо ингээд соёолоод ургаж ийн өшөө туршдууд хийсэн байгаа. Энэ урдоо нь болохоор юу юм? Одоо хортон шавжнуудыг орон мөргөө устгах нь хөрсөнд хийж хэрэглэн цацаж хэрэглэн шингэн байдлаар ингэж хэрэглэдэг. Тэгээд ерөөсөө энэ бордоо хэрэглэснээр хор цацуулахгүй дахиж хор цацах шаардлагагүй нэмэлт хормоор цацах шаардлагагүйгээр ингэж хэрэгэлдэг. Тэгээ одоо дэлхийн нийт чинь бас хоргүй хүнсийг юу яхаар нэвтрүүлж байгаа те. Энэ байдалтай уялдуулаад энэ шинэлэг бүтээгдэхүүнийг оруулж ирсэн байна. Тэгээ одоо болохоор энэ саяны янз бүрийн 9 жирийн энэ дээгүүр байгаа навчмуудаар ингээ өгчөж байгаа хорхоо шавж хортон шавжнуудыг устгахаас гадна хөрсөндөх юу гин одоо нөө үндсийг нь бол нэлээ юу болгоно гэсэн үг. Олшруулж одоо сайжруулж өгөө. Тэгээд одоо туршилтын өшөө юу яасан хийсэн хүмүүс зөндөө байна. Усад бол 4-5 газруудад хүмүүсийн тариалан дээр, ногоон дээр, модон дээр туршилт хийсэн байгаа. Энэ 1 килограммын савлгаатай байгаа. 1 килограммын савлгаатай юу бол шингэн усаар шүршнүүд бол 5 га талбай газрыг тий 5 гад хэрэглэгдэнэ. Одоо манад бол яагаад гэвэл энийг анх удаа хэрэгжилж байгаа учраас заримдаа нэг уут хагастай хэрэгжилж байгаа газрууд байна. Одоо Батын дахин энэ талбай дээр нэг уут хагасыг хэрэгэлсэн гэж байна. Тэгэхээр эргчлүүлээд энийг жил болгон хэрэгэлдэг учраас эргчлүүлээс бол яг стандартаараа нэг уутаа байл гэсэн үг. Манай чинь хортон шавж бий болцсон ийм талбайнууд их учраас тийм ээ. Тус бордоог улс часарган компанийн талбай дээр туршиж байна. 6 дугаар сарын 17-нд тус компанийн часарганы талбайд туршилтын журмаар хэрэгэлсэн бөгөөд 11-ний дараа часарганы модны суулгац тодорхой хэмжээгээр өссөн тухай талбайд цэцэрлэгч хэлж байна. Мөн хүнсний ногооны талбайд тухайн бордоог цацаж хэрэгэлснээс хойш янз бүрийн хортон шавж харагдах болсон юм байна. 6 сарын 17-нд анхны манай талбай дээр ийм бордоо байгаа. Бас маш их үр дүнтэй мас одоо энэ ногоон модны масыг томруулах бас томруулахаас гадна бол энэ ургацыг нэмэгдүүлж дээр нь энэ модондоо бас их нөлөөтэй шинжлэлийн нөлөөтэй гэж хэлсэн одоо туршилт маягаар энэ жижиг модондоо цацсан байхгүй. Тэрээс хойш одоо 9-10 тонжин 10 хоногт чинь бас модонд жоохон нөлөөсөн болов уу гэж би одоо их бодож байгаа. Яагаад гэвэл энэ мод их жижиг байсан. Манай энэ нүдэнчлийн хөлмжлийн мод их жижиг байсан байхгүй. Тэгээ хавар төлөөд юу тараад одоо бид их удааг байсан. Одоо бүр тэрнээс хойш эрс өөр боллоо гэж би бодож байгаа. Миний хувьд бол тийм байна. Тэгээд одоо ногоонд бид нар бас баг зэрэг цацсантай энэ одоо манжиндаа цацаад одоо нэг хонжин тэр нь болохоор диетийн манжинд бол туршилт маягаар цацсан чинь тэр жоохон тийм жижиг ногоон итмэт тийм байсан чинь одоо арай харцангаагүй тийм бас давхар устгадаг. Тэндээ бас одоо шин тэжээлтэй гэж энэ газар юунд нь бол шин тэжээлтэй гэж
сурталж ирсэн байхгүй. Тэгээ одоо уг нь бол хавар тариалтынхаа өмнө талбайгаа нь одоо хагалсныхаа дараа цацалд өгдөг. Тэгэхээр одоо энэ хурдан шавж янз бүрийн юмд нөлөөлж өгдөг л гэж одоо энийг ингээд сурталж ирсэн байгаа юм. Тус бордоо тухайн жимсгэн хүнсний ногоонд шим тэжээл өгөхөөс гадна хортон шавжийг устгадгаараа бусад бордооноос давуу талтай юм а. 1 кг бордоог усан найруулж хэрэглэсэн тохиолдолд 5 га талбайд цацаж хэрэглэх боломжтой юм а. Энэхүү бордоог авч хэрэглэхийг хүссэн дариланчид Увс аймгийн хүнс хөдөө аж ахуйн газраар дамжуулан тухайн компани төлөөллүүтэй холбогдож илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахаас гадна тухайн бордоог худалдан авч хэрэглэх боломжтой юм а. Дараагийн мэдээ. 2018 онд Монголын их эдийн сургуулиудын консорциумын гишүүн их эдийн сургуулиудад оюутан элсүүлэх хуваар гарсан байна. 7 дугаар сарын 1-нд хуваар амлах төгсөгчдийг бүртгэх бол 2-нд мөн ур чадварын шалгалтыг авах юм байна. Харин 3-наас 5-ны өдрүүдэд төгсөгчид SLT үрхийн шалгалтанд авсан онооныхоо дараалалаар сургуулиа сонгох юм а. Монголын их эдийн сургуулиудын консорциумын гишүүн их эдийн сургуулиуд 2018 онд оюутны элсүүлэх хуваараа гаргасан байна. Манай аймгийн хувьд 7 дугаар сарын 1-нд нийт эсэгчдийг бүртгэх бол 2-нд төгсөгчдийн SLT үрхийн шалгалтын онооны жагсаалт албан ёсоор гарах юм а. Мөн 2-нд ур чадварын шалгалт буюу биеийн тамир дүрслэх урлагийн шалгалтуудыг авах юм байна. Тэгвэл 3-наас 5-ны хооронд хуваар сонголт явагдана. Энэ жилийн тухайд соёл урлагийн их сургуулийн хуваар манай аймагт хийхгүй бөгөөд тус сургуульд элсэн суралцах сонирхолтой төгсөгчид Улаанбаатар хот болон Архангай, Хөвсгөл, Баянгар аймагуудад очиж соёл урлагийн их сургуулийн ур чадварын шалгалтыг өгөх юм байна. Монголын их эдийн сургуулийн сургуулиудын консорциумаас гишүүн их эдийн сургуулиуд коллежид 2018 онд оюутан элсүүлэх үйл ажиллагаа 18 оны 7 сарын 1-ээс 5-ны өдрүүдэд Увс аймгийн ахлах 3 дугаар сургууль дээр Улаангомсгийн 3 дугаар ерөнхий улсын 3 дугаар сургууль дээр зохион байгуулагдана. За тэгэхээр их эдийн сургуулийн консорциумаас ерөнхий хуваарийг хөргүүлсэн байгаа. Тэгэхээр 7 сарын 1-ний өдөр 3 дугаар сургууль дээр эсэлтийн тэр бүртгэлийн үйл ажиллагаа зохион байгуулагдана. Тэгэхээр зэрэг энэ их эдийн сургуульд орох сурагчид маань 3 дугаар сургууль дээр 7 сарын 1-ний өдөр бол бүртгэлт хамрагдана. За 7 сарын 2-нд бол ур чадварын шалгалтууд авагдана. Энэ жилийн хувьд бол биеийн тамир, дүрслэх урлаг, хийн чиглэлийн ур чадварын шалгалтууд бол зохион байгуулагдана. За 7 сарын 2-нд бол онооны нэгдсэн жагсаалт бол гарна. 7 сарын 3-нд бол хуваар сонголт эхэлнэ. Ингээд 3-наас 3, 4, 5-ны өдрүүд бол ерөнхийдөө бол 3 дугаар сургууль дээр бол хуваар сонголтын үйл ажиллагаа зохион байгуулагдана. Боловсролын үнэлгээний төвөөс 7 сарын 1-ний 9 цаг гэхэд нэгдсэн онооны жагсаалтыг бол гаргаж хүүхдийн хувийн мэйл рүү бас нэгдсэн өөрийнхөө сайтаар бол мэдээлэл бол танилцуулагдах юм аа. Ингээд их эдийн сургууль эсэгчд маань 3 дугаар сургууль дээр 7 сарын 1-нд бол ерөнхийдөө энэ бүртгэлийнхаа үйл ажиллагаанд хамрагдана. 7 сарын 2-ноос ур чадварын шалгалт өгөх чиглэлээрээ бол шалгалтанд хамрагдахыг та бүхнээс хүсэж байна. Хуваар сонголт Улаангомсгийн ерөнхий боловсролын 3 дугаар сургууль дээр явагдана. SLT ерөнхий шалгалтын дүн 7 дугаар сарын 1-ний өглөө 9 цагт гарах бөгөөд төгсөгчдийн хувийн мэйл болон боловсролын үнэлгээний төвийн нэгдсэн сайт дээр тавигдах юм а. Монголын эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчдийн хэвлэлийн холбооноос эрүүл мэндийн салбарын сувилагч ажилтнууд төр засагт хандан цалин хөлсөө нэмэгдүүлэхээр тасралтгүй тэмцэж санал шаардлага мэдгэл өгч жагсаал цуглаан ажил хаялтын өмнөх суулт хийсэн ч өнөөдрийн хүртэл бодит үр дүнд хүрээгүй байгаа учраас тэд хугацаагүй ажил хаялт зарлахаа мэдгдсэн байгаа билээ. Хөдөлмөрийн мөлжлөгийг хальж шудраг үнэлэмж тогтоохыг шаардсан эрүүл мэндийн салбарын эмч сувилагч ажилтнууд тэмцэл хөдөлгөөнийг үр дүнд хүрэхийн тулд салбарын үйлдвэрчний хэвлэлийн холбооны гишүүн байгууллагуудын дэргэд байгуулагдсан ажил хаялт зохион байгуулах төр хороодоос 6 дугаар сарын 26-ны 17 цагийн байдлаар Улаанбаатар хотын 66 эмнэлэг, орон нутгийн 17 аймаг бүх ажилчид хурлаа хийж хугацаагүй ажил хаялтанд нэгдэхээ мэдгдсэн байна.
Өнөөдрийн байдлаар улсын 1-р төвийн эмнэлэг, шайстаны улсын 3-р төвийн эмнэлэг, сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв, халдвар төвчин судлалын үндэсний төв, арсны өвчин судлалын үндэсний төв, өргөн амарч газар, хүрээ амарч газар, амгалан амарч газар, Баянголоо, Сүхбаатар, Сонгон архан, Хануул, Чингэлтэй, Баян зүрх, Багнуур, Налах дүүргийн эрүүл мэндийн төв, Сонгон архан, Хануул дүүргийн нэгдсэн эмнэлэг, Зонзын өвчин судлалын үндэсний төв, Нийслэлийн шүүд эрүүл нүрийн төв, хүүхдийн төв соёлол, дүргэн тусламжийн төв, уламжлалт хамгаалах ухаан технологийн хүрээлэнгийн эмнэлэг, энэрл эмнэлэг, наркологийн эмнэлэг, эмгэг судлалын үндэсний төв, геронтологийн төв, нийслэлийн 41 өрхийн эрүүл мэндийн төв, нийт 68 эрүүл мэндийн байгууллагууд, орон нутгаас Баян хонгор, Баян үлгий, Булган, Говь, Сүмбэр, Дорноговь, Дунд Говь, Дорнод, Завхан, Орхон, Өвөр хангаа, Өмнө Говь, Сүхбаатар, Увс, Ховд, Хөвсгөл, Төв, Говьалтай аймагуд болон Уранга аймгийн, Хар хорин, Хинтээ аймгийн Бор өндөр, Дарханга аймгийн Өвгийн нуур зэрэг сумын эрүүл мэндийн төв нийт 17 аймаг 3 сум ажил хаялт зохион байгуулах шийдвэр гаргаад байгаа юм а. Ажил хаялтанд нэгдэх эмнэлгүүдэд цаашдаж нэмэгдэх хандлагатай байгаа бөгөөд өргөс сум багт хүрээгээд хийж байгааг мөн мэдэгджээ. Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны өчигдрийн хуралдаанаар улсын хурлын 42 дугаар тойрогт буюу Хинтээ аймагт нөхөн сонгуул явуулах тухай асуудлыг хэлэлцэн товыг тогтсон байгаа билээ. Тодорхойлбол эх 10 дугаар сард нөхөн сонгуул болох тов гарсан бөгөөд энэхүү сонгуульд улсаас хэдэн төгрөгийн төсөв гаргахыг ч баталжээ. Энэ талаар сонгуулийн ерөнхий хорооны нарийн бичгийн дарга болд сайхан нөхөн болон дахин сонгуулийг тухайн жилийн 6 дугаар сарын сүүлийн 7 хоног 10 дугаар сарын эхний 7 хоногийн амралтын өдөр явуулна гэж цагаан дээр хараар биччихсэн. Энэ хуулийн дагуу нөхөн сонгуулийг 2018 оны 10 дугаар сарын 7-нд явуулах хүсэлтэй байнгын хороонд танилцуулж дэмжлэг авлаа. Одоо улсын хурлын нэгдсэн чуулганы хуралдаанаар хэлэлцэнэ. 42 дугаар тойрогт болох нөхөн сонгуулийн зардалд 228 сая 950 мянган төгрөг зарцуулах тооцоо гарсан. Энэ нь сандлын хуудас хэвлэх, санал тоолох, автоматжуулсан төхөөрөмжийг хүргэх, эргүүлэн татах гэдэг бүх зардал магтсан байна. Үүнийг улсын төсвөөс гаргуулъя гэж тогтоолын төсөл оруулсан ч нэлээд маргаан дэгдсэн юм а. Учир нь 2018 оны улсын төсөв батлагдчихсан сонгуулийн ерөнхий хороонд нөхөн сонгуул явуулах зардал байхгүй. Аймаг сумдын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд 160 гаруй сая төгрөг шаардлагатай. Намрын сонгуулийн зардлыг улсын төсвөөс шийдэж өгөхгүй бол сонгуул явагдахгүй гэж ойлгож байна. Засгийн газраас шийднүү, төсөвтөө тодотгол хийнүү ямар нэг замаар заавал шийдэж өгөх ёстой гэж болд сайхан дарга мэдгдэлээ. 2 хоногийн өмнө Сонгон архан дүүргийн нутаг дэвсгэр Баян хошууны хөтлийн замд цагдаагийн албан хаагч албаны машинтайгаа явж байгаад зам тээврийн ноцтой осол гаргаж хүний амьд хүрсэн харамсалтай хэрэг болжээ. Цагдаагийн ерөнхий газрын их сурвалжийн хэлж байгаагаар тухайн үед зам хөндлөн гарч явсан явган зорчигч үзэгдэх орчин хязгаарлагдсан харанхуй үед гарцгүй газраар зам хөндлөн гарахаар гүйж яваад машинд дайруулжээ. Удмаар эмнэлгийн тусламж яралтай үзүүлсэн ч хүнд гэмтсэн ирэг нь нас барсан байна. Одоо улсын шалтгаан нөхцөлийг тогтоох шалгалтын ажиллагаа үргэлжилж байгаа бөгөөд шинжилгээгээр тухайн иргэн согтууруулах ундааны зүйл хэрэгэлсэн үедээ зам хөндлөн гарахаар гарцгүй газраар гинэт гүйснээс ийм амиа алдсан байна. Осол гаргасан цагдаа надах дүүргийн замын цагдаагийн албанд ажилладаг албан хаагч бөгөөд тухайн үед ажиллаа тараад албанд ашигладаг улсын дугаартай албаны албан машинтайгаа ирлүүгээ харж явжээ. Ослын талаар замын цагдаагийн албаны их сурвалжаас тодруулахад цагдаагийн байгууллагаас замын хөдөлгөөнд оролцохдоо Монгол улсын замын хөдөлгөөний дүрмийг сахин биелүүлж аюулгүй байдалд анхаарахыг иргэдтэй байнга анхааруулдаг. Гэтэл явган зорчигчид өөдөөс ирж буй тээврийн хэрэгслийг өнгөрөөдөггүй, гарц гарамгүй газраар гүйж гардаг. Согтууруулах ундаа хэрэгэлсэн үедээ зам гарч байгаад амнаас эрүүл мэндээр хохирсоор байна. Энэ удаад ч мөн иргэний хайхрамж болгоомжгүй үүдэлтэй харамсалтай ослорсон. Замын цагдаагийн албан хаагч гэсэн замын хөдөлгөөнд оролцогч иргэн хүн тиймээс цагдаа гэдэг утгаар биш замын хөдөлгөөнд оролцож явсан жолооч гэдэг утгаар эргээд та бүхэн асуудалд хандах нь зүйтэй. Энэ хэрэг хууль дүрмийн дагуу шалгагдаж шийдэгдэнэ. Түүнээс биш замын цагдаагийн албан хаагчгээд хууль үйлчлэхгүй байх үндэслэхгүй юм а. Хууль хяналтын байгууллага шалгаж байна гэжээ. Орой өдрүүдэд ихэнх нутгаар халах төлөвтэй байна. Улаанбаатар хотод үүшин бороохгүй салхи баруун хойноос секундэд 6-аас 11 м/сек 27-оос 29 градус дулаан байна. Ихэнх нутгаар үүшин баруун аймагуудын зарим нутаг хангаа хөвсгөл хинтийн уудархаг болон Дорнод Монголын тал нутгаар борорно. Дуу цахилгаантай боророх тул эргээд сэрэмжтэй байхыг анхааруулж байна. Борооны өмнө салхи төр зуур ширүүлсэн бусад нутгаар бороохгүй байна. Говьалтай хангаа хөвсгөл хинтийн уудархаг нутаг дархтын хотхор тэрэлж голын хөндийгөөр 21-с 26
6 хэмээн Алтан өвөргөөр 33-аас 38 хэмээн их нуруудын хотхор говийн нутгийн өмнөд хэсэг болон Орхон Сэлэнгийн сав газраар 30-аас 35 хэмээн бусад нутгаар 26-аас 31 хэм дулаан байх юм а. Жилбэр зохион байгуулагддаг цаатан фестивал наадамд дугаар сарын 7-8-ны өдрүүдэд Хөвсгөл нуурын баруун эрэгт байрлах далаа туур жуулчны баазд болно. 14 дахь жилдээ зохиогдож байгаа уг наадам нь Хөвсгөл аймгийн 6 дахь хошуу алуулсан цаан сүргийг таниулах, цаатан иргэдийн өвөрмөц аж амьдралыг гадаад дотоодын иргэдэд сурчлах зорилготой юм а. Уг фестивалийн үеэр цааны уралдаан бөөгийн ёс соншил, галын наадам, цаатан иргэдийн нотогдоо танилцах зэрэг сонирхолтой арга хэмжээнүүд болох юм. Мөн наадмыг зорин ирсэн аялагч жуулчдын дунд олон төрлийн тэмцээн уралдаан болох юм байна. Дараагийн мэдээ. Сургуулийн өмнөх боловсролыг олгохдоо үндсэн болон хувилбарт сургалтаар олгодог. Энэ жил аймгийн хэмжээнд 15 сумын 73 багт хувилбарт сургалтыг зохион байгуулж байна. Хувилбарт сургалт нь малчидаа илүү дөхөж очиж хийгдгээрээ онцлогтой юм а. Энэ жил аймгийн хэмжээнд 1980 хүүхэд хамрагдаж байна. Хөдөөний малчидын хүүхдүүдийн ихэнх нь цэцэрлэгээр дамжилгүй шууд 1-р ангид ордог. Иймээс хувилбарт сургалт маш чухал юм а. Бага насны хүүхдэд сургуулийн өмнөх боловсролыг олохдоо үндсэн болон хувилбар сургалтаар олгодог байгаа. Энэ хичээлийн жилийн зуны хувилбар сургалт гэр цэцэрлэг маань Увс аймгийн хэмжээнд 19 сумын 73 баг дээр 1980 гаруй хүүхдийг хамруулан хичээлж байна. Энд одоо сургуулийн өмнөх боловсролын яг үндсэн багш нар болон туслах багш тоогооч нар нийт 150 гаруй хүн зуны хувилбар сургалтыг зохион байгуулж ажиллаж байна. Бид нэр одоо энэ 5 дугаар сард бас хүүхдүүдний гэрэлт ирээдүй сургуулийн боловсролын салбарынхаа зөвлөгөөнийг бас бид нар хийж тулгамдж байгаа асуудлуудаа нэлээд одоо наривчлан гаргаж тодорхойлж авсан. Энэ хүрээнд зөвлөгөөний зөвлөмж бид нар хилцэн баталсан байгаа. Энэ зөвлөгөөнийхөө зөвлөмжийг хэрэгжүүлэх одоо хамтын ажиллагааны ажлын төлөвлөгөөг наривчиж гаргаад эх хичээлийн жил бид нар хийх ажлуудаа одоо төрийн байгууллагуудын хамтын ажиллагаатаагаар хийж хэрэгжүүлэхээр ажлаа төлөвлөн ажиллаж байна. Хувилбар сургалтын нэг онцлог нь бол яг малчдын одоо зуны одоо бөөгнөрч буусан цуслан дээр очиж хичээлдгээрээ онцлогтой. Тэгээд ихэвчлэн одоо Монгол гэрт сургалтын үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд тэр болгон бас гэр шаардлага хангахгүй одоо хэрэгцээ одоо шаардлага хангахгүй юм тохиолдол бас байдаг. Гэхдээ бас бид нар яамнаас хөрөнгө оруулалтаар жил бүр одоо гэрийн тоог нэмэгдүүлж ингэж ажиллаж байна. Хувилбарт сургалтыг явуулахад орон байрны хүрэлцээ маш чухал. Тэгвэл өндөр ангаас сумын малчдын санаачлах хөрөнгө оруулалтаар хөдөөний 3 баг дээр хувилбарт сургалтын байрыг барьж ашиглалтанд оруулжээ. Ингэснээр сургуулийн өмнөх боловсролыг илүү олон хүүхдэд 5 дугтаа орчинд хүргэх нөхцөл боломж бүрдэж байгаа юм а. Одоо эцэг их малчид иргэдийн хандив тусламжтайгаар өндөр хангаа сум байна. 3 баг дээр зуны хувилбар сургалтын байртаа болсон байгаа. Энэ бол үнэхээр одоо сайхан туршлага болж бусад сумууд бас түгээн илрүүлж ажиллаж байгаа. Ховд сум эндээс жишээ аваад ажиллаж байна. Мөн Бүхмөрөн сумн дээр бас зуны хувилбар сургалтын байрыг бас бариулах юм ажлуудыг Бүхмөрний ард иргэд бас хийж хэрэгжүүлж ажиллаж байна. Өндөр ангаас сумын малчид ирээдүйн мэдлэг боловсролтой иргэдийг бэлтгэхэд онцгой анхаарч энэхүү боловсролын салбарт хөрөнгө оруулж байгаа сайн дуршлагыг Ховд сум болон Бүхмөрөн сумын ард иргэд малчид хэрэгжүүлж хувилбар сургалтын байрыг барьж ашиглалтанд оруулж байгаа юм байна. Дараагийн мэдээ. Нэг үе бодвол гадаадын их дэд сургуульд суралцах боломж нэмэгдсэн байна. Аймгийн боловсрол соёл урлагийн газар олон улсын боловсрол хөгжлийн сантай хамтран төгсөгчдөө 13 улсын их дэд сургуулиудад хөнгөлтэй нөхцлөөр суралцах боломжийг бий болгожээ. Нэг жил хэлний бэлтгэлд хөнгөлтэй нөхцлөөр суралцаж төгсөөд цаашид бакалаврын төвшөнд тэтгэлэгтэй стипендтэй суралцах боломжтойг хэлж байна. Увс аймгийн хүүхэд залуус Австрали болон бүгд найрамдах хэдэд ард улсын хүссэн их дэд сургуулиудад хөнгөлтэй нөхцлөөр хэлний бэлтгэлд суралцах цаашлаад босгоо оноогоо давсан тохиолдолд хүссэн их дэд сургууль коллежид хүссэн мэргэжлэрээ бакалавр, магистр, докторийн ангид 100% тэтгэлэгтэй цаашлаад стипендтэй суралцах боломжтой боллоо. Хятадын зарим их дэд сургуулиуд гадаад оюутан элсүүлэх журмандаа HSK онооны босго тогтоож өгсөн байдаг. Гэхдээ дээрх босгооноос салбараараа тодорхой шалгуур зааж өгсөн байгаа. Жишээлбэл шинжлэх ухаан инженерээр сурах бол HSK төвшин
4 буюу 180 оноос дээш, архитектур, бизнес, эдийн засгийн ухаан, анагаах ухаан бол HSK түвшин 4 буюу 200-аас дээш оноо. Нийгмийн ухааны мэргэжил HSK түвшин 5 буюу 180-аас дээш оноо гэх мэт шалгууртай байдаг байна. Харин Австрали суралцахыг хүсвэл IELTS-ийн шалгалт өгөх шаардлагатай. Бас энэ хичээлийн жилээс эхлээд манай байгууллагаар дамжаа бас олон улсын боловсрол хөгжил сан гэдэгтэй хамтраад гадаадын их дээд сургуулиудад оюутнуудыг суралцуулах боломжтойгоор нөхцөлийг бүрдүүлээд ирлээ. Нэг өсөндөө гадаадын 13 их дээд сургуулиуд суралцах хөнгөлтэй нөхцлөөр суралцах боломжтой ирж байгаа. За миний хичээлийн жилийн гадаадын эсэлтүүд маань тодорхой хэмжээгээр бас дуусч байгаа учраас одоо хөнгөлтэй нөхцлөөр бол Хятад, Австрали гэсэн сургуулиуд бол суралцах боломжтой хөнгөлтэй нөхцлүүд бий болоод байгаа. За энэ маань тэгэхээр хөнгөлтэй нөхцөлийг 30-аас сургалтын төлбөрийг маань 30-аас 50% хөнгөлөд суралцах боломжтой. Эхний жилдээ бол маань хэлний бэлтгэлээ хөнгөлтэй суралцсан. Хэлний бэлтгэлээ суралцаад тухайн хэлнийхээ одоо жишээ нь Австрали руу IELTS-ийн шалгалтай, Хятад руу гэхээр HSK гэсэн оноогоо авч чадах юм бол цаашдаа бакалаврын түвшинд бол сурагчид бол 100% нийтдээ студенттэйгээр суралцах юм боломж нөхцлүүдийг бий болгоод ирсэн. Энэ маань болохоор олон улсын боловсрол хөгжил сан гэдэгтэй биднээс хамтраад бас Увсан аймгийнхаа оюутан сурагч залуучуудыг бас суралцах нөхцөл боломжийг бас бүрдүүлээд ирсэн. Энэ маань бакалаврын түвшинд, магистрийн түвшинд, докторийн түвшинд бол суралцах боломжтой тийм хөтөлбөрүүд байгаа шүү. Ингээд сонирхож байгаа хүүхд, багчууд, эцэг эхчүүд байвал та бүхэн бас миний утсаар болно. Олон улсын боловсрол хөгжил сангийн холбогдох хүний утас болох 8910 2903 гэсэн дугааруудтай холбогдоод дэлгэнгүй мэдээллийг авч болно. Мөн боловсрол соёлын урлагийн газар дээр ирээд надад яриад уулзаад миний утсын дугаар бол 9902 6936 гэсэн дугааруудаар холбогдоод авах бүрэн боломжтой шүү. За мэргэжлүүдийн хувьд бол эхний жилдээ бол хэлний бэлтгэлээ хүрээд тухайн оноогоо авсан тохиолдолд цаашаа бол хүссэн мэргэжлээрээ сонгосон ямар сургуулийг сонгож ажиллаж байгаа. Тэгээ өөрөө сонгоод суралцах бүрэн боломжтой байгаа. Тэгмээс эхний хэлний гол нь хэлний бэлтгэлийнхаа оноогийн аваад авах тал цаашаа боломжууд бол бүрэн байгаа шүү гэдгийг хэлэх гэж байна. Хятад улсын их дээд сургуулиудын хэлний 1 жилийн бэлтгэл ангийн төлбөр ойролцоогоор 6 сая төгрөгийн өртөгтэй байдаг байна. Үүнээс 30-аас 50% хөнгөсөн тохиолдолд 3.5-аас 4 сая орчим төгрөгөөр суралцах боломжтой. Мөн түншлэн хэлний бэлтгэлийн амжилтаа төгсөж босго оноогоо давсан тохиолдолд хүссэн мэргэжлээрээ суралцах боломжтой юм. Тэтгэлгээр суралцахаас гадна сар бүр 1000 вон буюу 400 орчим мянган төгрөгийн стипендтэй суралцна гэсэн үг юм а. Дэлхийн боловсролыг хөрш зэрэгэлдээ улстай хамгийн хямдзар эзэмших боломж таны өмнө байгаа юм а. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг боловсрол соёлын урлагийн газрын мэргэжилтэн Батнымаас авах боломжтой. Тухайн их дээд сургуульд элсэн суралцахад эсэлтийн ерөнхий шалгалтын дүн оноо хамаарахгүй гэдгийг хэлж байсан юм а. Австрали болон бүгд найрамдах Хятад ард улсын их дээд сургуулиудад суралцах хүссэн сонирхолтой төгсөгчид залуус маань илүү дэлгэрэнгүй мэдээллийг Edu Board Segment сайтаас мөн авах боломжтой.